Төв Азийн цээжний үе үеийн туршид оршин амьдарсаар байгаа нүүдэлчдийн ертөнцийг үзэх үзэл, шашин шүтлэг, итгэл бишрэл, хүсэл мөрөөдөл, ахуй амьдрал, байгаль цаг үеийг өөртөө шингэн нэгэн цогц болгон нэгтгэн үзүүлж чадах гайхалтай нэгэн урлагийн төрөл нь Монгол зураг билээ. Өнөөгийн нүүдэлчдийн үлгий болсон нутагт хүн суурьшин анх үзсэн харснаа төсөөлөн бодсноо хадаж чулуун дээр дүрслэн үлдээснээс ихтэй гэж үзвэл Монгол зураг нь хэдэн 10 мянганы туршид тасралтгүй хөгжин ирсэн түүхэн уламжлалтай тэдний унган урлаг яахын аргагүй мөн юм. Монгол зураг. Альва үндэстэн ястны хүн төрлөختний түүх урлагт оруулсан хувь нэмрийн тухай ойлгын мэдээг ирэв. Тухайн үндэстнийхээ оюун сэтгэлгээ ахуй амьдралын талаар гүн гүнзгий мэдлэгтэй байх нь зайлшгүй. Тиймдээ ч нүүдэлчдийн амьдралын хэм маяг ертөнцийг үзэх үзэл үе үеийн түүх нь Монгол зурагт мөнхөн үлдэжээ. Монгол нутагт өнөө ч хадгалагдсан үлдсэн хадны зурагнуудаас үзэхэд өдөр тутамд үзэж харсан бодит дүрслэлээс илүүтэйгээр энэ ертөнцийн даалд хийсвэр сэтгэлгээ өөхөх төрхөөс эхлэн байгалийн элдв нууцыг тайлах гэсэн оролдлого тодхон ажиглагдана. Европын одоо Франц, Испани, Альтимари агууд гээд зургнууд бий л дээ. Алдартай. За сайн юм мэдхгүй одоо тэр нүүдэлчин суурин гэж ялахгүй бол нөгөө Европынх нь илүү мундаг байглаа их гоё зурцсан юм шиг. Адилхан зурцсан юм шиг. Тэгэхээр тэр үед ч хүртэл одоо энэ нүүдэлчд бол их одоо бүдүүлэг зурж чаддаг ус чиг харагдахаар. А нүүдэлчдийн зураг байхлаа ингээд тоом төдий. За тэгэл их тамаг тэмдэг тийм хийсвэр дүрсүүд эдгээр их байдаг. Амттай ч гэсэн ерөнхийн нэг амтнг танихдах ус мөн чандраар зурцсан байдаг. Өдөр наан хийчихэл тэгээд тэрнийг ороо ингээд сайхан гидсээ садсан байна. Тэр өөрийнхөө өдрийнхөө үйл явдлыг зурчдаг байсан гэж. Тэнчэнэс нэг хөө аваад ингээд л үүний эриг дээр үл тэгж бивэр зурж исэн гэж боддгүй. Нүүдэлчд болохоор дандаа энэ ертөнцийнхөө үзэх үзлээрээ өөрийнхөө дотоод сэтгэлгээгээ зурдаг. Харин тэр суурингууд бол илүү үзэж харснаа төсөлдөг. Энгээрээ ерөөсөө цааш цаашдын урлагууд нь ч гэсэн ерөөс энийг нүүдэлчд урлаг алддаггүй. Өрнөдийн дундад зууны үеийн урлаг бодит төрсийг ашиглах тий. Жишээлбэл одоо яг энэ аягыг яаж зурвал энэ аягыг зөв зурх уу гэдэг тэр бодит төрсийн судалгаа хийж явах үед бол аль эртний хүн нүү одоо уугур кетаны нүдлчдийн урлагууд бол сэтгэлгээний болчихсон аль нэг юмыг төрсийн хөөж зурхаас илүү тэрний мөн чанарын юу юм тэр ямар хэрэглээнд байдгийг тэр ямар онцлог төрстэй юм тий. Тэрний амин юу юм гэдэг талаас нь ингэж харж илэрхийлж исэн учраас тэр орон зай зохиомж өнгө илэрхийлэлт гэдэг юм мань өөрөө ингэж дандаа тийм хийсвэр сэтгэлгээ тий бодитнүүдэнд харагддагас өөр за ингээ бурхан зургийн урлагтай шүтэн урлагийн зургуудтай харьцуулах юм бол хүн шиг амтны дүрслэл өвөл уул ус гэд зураад байгаа мөртлөө тэднүүд нь бодит дүрслэлээс дэсөөр дүрслэлтэй тэгсэн мөртлөө тэрний мөн амийг гаргаад ирэхлээр гаргаад илэрхийлсэн учраас тэр үүл байна уу мод байна уу чулуу байна уу өвс байна уу аль нь танигдах тийм дүрслэлүүдийг хийгээд байгаа. Монголчууд цаг агарын эрсдэс уур амьсгалд Төв Азийн өндөрлөг газар тал нутгаар нүүдэллэн байглаас ихээхэн хамааралтай бөгөөд уул устайхан зөгцсөн амьдарч ирсэн нь Монгол хүний сэтгэлгээнд менталити буюу байгаль бол хүний оршихуй нэг чухал бүрэлдэхүүн хэмээн үзэж байгаль хүн хоёр нэгдмэл цогц хэмээн үзэж ин Монгол зурагт тодоо билэрдэг. Аливаа улс үндэстэн бол өөрийн гэсэн сэтгэлгээд өөрийн гэсэн амьдралын хэв маягтай өөрийн гэсэн газар орнтой яг өөрөө амьдарч сурсан цаг агаар байгалийн байдалд орчинд байдаг. Эндээс үүсээд хүний сэтгэлгээ бол өөр болчих. Тэгэхээр зэрэг энэ менталити гэдэг бол Монгол хүний сэтгэлгээ шинэ яг Монгол маягаар гарахыг хэлээд байгаа. Тухайлбал жишээ нь Америкын уулан дээр гараад ирэхэд нэг овоо байна шүү дээ. Тэр нь чулуу нэмхүүгүй юу? Айгуул яас их хог овоолч өгөөд тэн дээр чихрийн цас хайчих явчих магадгүй тийм. Монгол хүн бол ямар ч хүн гараад ирсэн овоо харагдуулч чулуу хайдаг. Энэ нэг л хилээд байгаа. Монгол зургийг ойлгохын тулд эхлээд Монгол хүний онцлогийг ойлгох хэрэгтэй. Байгаль цаг үеийн эрсдэс байдлаар зохицсон амьдарч ирсэн нүүдэлчин
өөрсдийгөө байгалаас тусдан ойлгохгүй бөгөөд харин ч байгалийнхаа чухал нэгэн бүрэлдэхүүн хэсэг хэмээн үздэг нь Монгол зүрх ихээхэн нөлөөлсөн байдаг. Тиймдээ ч тэд байгалийг захирч амьдрдаггүй харин ч аргадан гуйж зохицсон амьдрдаг. Монгол хүний одоо сэтгэн бодох тийм ээ юмсыг үнэлэх дүгнэх энэ чадвар нь бол ерөнхийдөө бүхлээс задгаар үжигсэн байдаг. Бүхлээс задгаар үжигсэн. Монгол зург нь үүсэл, хөгжил, өнгө төрслөл, сэдв зохиомжийн хувьд Ази Европын тэр дундаа өрний зургийн урлаг шиг хөгжлийн олон шатыг туулж хэлбэрж эргүүлж гисэн. Өөр нүдгээр оршин амьдарч байгаа улс бүрнүүдийн урлагийн ололт амжилтыг тусган баяжигдсаар өнөө хүрсэн билээ. Монгол зургийн хөгжлийг тодорхой эзэмүүд үе шатуудад хувааж болдоггүйч ерөнхийд нь хүй нэгдлийн үеийн хадны, хүрлийн үеийн хүннүү, сүмб, жужаан, түрэг уйгарын их Монгол бүрний үеийн зургууд хэмээн ангилж болох нь харагддаг. Европынхан л системтэй олон улс байлаа ч гэсэн нөгөө эзэм гэж яриад байдаг тийм яг тэр үзэл бодлынх нь югаар ингээ хуваасараад орчин үеийн хүртэл явцсан байтгүй л нүүдэлчтэй хүүхдүүд зүгээр улсаар нь жаахан хэрлэх юм та. Нөгөө сүг зургийн тэгэл чулуун зэвсгийн үе тэгэл дараал хүн нүүс нүү гэл ингээл улсаар нь нэрлээд явцсан байгаа. Тэр улс улсууд дотроос бол хамгийн их олдууртай нь уйгарын зургнууд байдаг. За дараа нь Монголын өмнөх Хятан хятан улс гэж байна шүү дээ. Тэр хятан улсын бүр Ляо улсынхны үеийн зургнууд их. Их эзэнт гүрний урлаг гэдээ гарч ирлээ. За эзэнт гүрний урлагийн дараа одоо манай улсын хүчин чадлын бууралтын үе болно тийм ээ. Тэрний дараа урлагийн сэтгэлгээний цэргэн мандалтын үе одоо Европын цэргэн мандал гэж ирээд тийм. Яг тэр үед хамааруулж болохоор тийм үе бас байна. Монголын үе их болохоор бол их нүсэр юу гэхлээр олон гүрэн байсан учраас нөгөө эзэнт гүрэн чинь Юан гүрний үеийн зураг тэгээ Илхадын зураг гэдэг ингээд арабын нутагт байж байгаа зургууд ингээд тэгээ тэр зургнуудыг бас дүрс хэлбэрнүүд бол нөгөө Монгол одоо тэр үеийн монголчуудыг 30 хондроо зурсан болохоор Монгол гэж байгаа болохоос дүрс хэлбрээр нь тэр зургнууд дээр илүү тийм хятад хүн зурхааргүй төрөх байдаг байхгүй. Тэгээ тэрний нь үл яг нөгөө баримтаар ямар нэг урлагч юм бас баримтчлэл дээр нотлоо шүү дээ. Тэгэхээр тэрэн дандаа манад тамаарах тэр нүүдэлчдийн урлагийнуд бол дандаа хятадд, арабд, харийн нутагт байдаг учраас тэрний бүгдийг манайхан зурсан гэсэн нотлохоо хийхэд хэцүү. Дүнчлэн Европт дахин сэргэлтийн соёл гэгэрлийн гих үе шатууд явагдаж байсантай төстэй үйл явцуд ажиглагддаг. Соёл гэгэрлийн үе гээл одоо бас тоолж болохоор тийм үе бол гарч ирж байгаа. Одоо данзан арвжаа тэр агван хайдва агван дандар энэ тэр ишүүлж сүм хам бишүүлжэр инженеас энэг оруулаад штэ. За тэр сэргэн мандалтын үед бол зан уузар одоо зан уузрын энэ тэр цагаан ногоон дэрх бидний сайн мэдх тийм ээ. Цогтойжийн уянгийн шүлгүүд лэгдэн хааны одоо орчуулсан тэр ганжуур анжуур гэдэг энэ бүх цохолууч нь түүх соёл урлагтай бүгдтэй нь холбоотой. Зан уузрын хувьд бол одоо нэгдүгээр манай одоо Монгол улсын нэгдүгээр богд гэж яВДэг шүү дээ тий. Богд хаан гэдэг нэрнээсээ илүү одоо үндэсний урлагийн одоо Монголын урлагийн одоо оргил уран бүтээлч юм л да. Тэр уран бүтээлч талаас нь бол одоо бид нэр судалж оюутнуудтай их ажилладаг. Тэр нь юу гэхээр одоо төвд энэ тхэгээс дамжиж орсон одоо буддийн шашны тэр дөрүүд өөрөө буддийн шашнтай хүмүүчрэг тэр бурхны дөрүүдийг хийхдээ тэр тэг ном жайгийн барихаас гадна Монголс нөгөө сэтгэлгээ гэдэг юм. Нөгөө Монгол зургийн Монгол хүний сэтгэлгээ гэдэг ямыг маш их оруулж ирсэн. За тэгээд тэр ногоон дарих 21 дарих тэр бурхтуудынх нь хийц тэр хэлбэр нь бол одоо Монгол тэг бараг шинээр зохиосон байх жишээтэй юм тий. Монгол тэгэнд оруулаад тэр амьд хүний биеийг амлаг чанарыг одоо тэр Монгол тгийн аргаар маш тийм сонгодог хэлбэрээр гэсэн. Одоо өрнөдийн Чиконда гэдэг монолиза гэдэг хөрөг зураг одоо өрнөдийн ялтартай тий. Тэр зургийн хэмжээний тэр уран бүтээл уран сайхны гүйцэтгэлтэй. Тэрний давхыц хэмжээний тэм сэтгэлгээний урлаг гэж ярьдаг. За технологийн хувьд бол бас тухайн үед цутгуурын урлаг аргаар хийжсэн тэр бурхтуудыг тэгэхэд цутгуурын маш өндөр технологи. Одоо хүртэл тэр зан уузрын хийжсэн арга технологи техникийг цутгуурчид аргачлуулах хүртэл одоо хүртэл
нууцын бас тайлж чаддаг. Бурхан төрслөл одоо зан нуудын школ гэдэг Монголын тийм юу тэргээрээч манайхан одоо 19 дугаар зуун 20 дугаар зууны хэлхэтвэл төвдийг зөвхөн онлороо биш бас урлагаараа давтсан байдгийг. Энийг бол гадаад их хэлдэг. Одоо тэр жил манад одоо нэг бүддийн шашинтай бол Ричард гэргээд жүжигчин биш тий. Тэр далаламтай бол Монгол дээрээд тэр чинь одоо төвдийн бүхэл юмыг мэддэг үзсэн харсан. Тэгээ Монголын дүрслэх юм үзэхээр толгой зэгсээ шагширч ийсэн. Би ийм гоё юм ерөөсөө хаач үзэх юм бэ төвдөд гэж. Тэгэхээр бол төвдийн том том одоо хамблам нар одоо эрдэмтэл ам нар монголчууд байсан гэдэг нь бид нар бас дуулаад мэдээд идэв штэ. Яг тэрийн шиг бас тэнцээ монгол зураачд байсан гэсэн үг үсгэх арга байхгүй штэ. Тэгээд тэгэхээр бол энэ төвдийн одоо зураг урлаг хичнээн манад ирээ тэрний яхан одоо монгол школтой болгоод монгол одоо тэр чинь өөнг дүрс аргачл байна л да. Жишээл төвдүүд илүү их тийм нарийн одоо их үгдийн ур гэдгээр яриад байт юм да. Нарийн тийм ажиллагаа хийхэд бол манайх их төлөв хийн. А тэгтээ илүү амьлаг илүү зохицолтой өнгө дүрсэн зураад идэх байхгүй. Монгол зураг нь үе үеийн зураачдын арга барил техникээр баяжигдсан ирсэн бөгөөд монгол зургийн арга барилыг хөгжүүлэхэд анх дугаар богдод зан базар, цагаан жамб, лодой, шарв, ардын зураачд сүлтэм, ядам сүрэн, сэнг цохоо, минжүүр, хайдв, нэрт зураач Манибадар Пүрэвжал гээд олон алтан гартай зураачдыг нэрлэж болох юм. За 20 дугаар зам бол шинэ үе. Шинэ урлаг үе. Шарв цагаан зам гээл одоо манай нэртэй зураач нар байгаа. Зүгээр энэ манай Монголын өв соёлыг судлахад биднэрт үлдсэн одоо их сурвалжууд их баг байдаг л да. Тэгэхээр энэ санаатай болоо санамсргүйгээр одоо нүүдэлч учраас их баг үлдсэн ч гэж. А гэтэл 19-р зууны одоо 2-р хагасын үед бол тэрэг нь айлуудаас ном сутрыг ачиж ийсэн тухай эдгээр тийм мэдээ сургууд байдаг. Тэгэхээр санаатай болоо санамсргүйгээр манай өв соёлыг зөөх өөр үндэстэн тариалуулах юм асуудал явж л байсан юм шиг байна. Ийм учраас бидэнд бол хадгалагдаж үлдсэн тийм материал бол их цөөхөн байдаг. Одоо цорын ганц Чингис хааны одоо тэр Тайванд байдаг зургал гэхэд тэр чи одоо нэг хятад зүүлчин явж байгаа л одоо энэ Цэцэн хааны нутгаас нэг ноёноос судалтад авсан байгаа шүү дээ. Энэ бол 19-р зуунд болсон зүйл байна. Тэгэхээр ийм итер одоо хүмүүсийн гар дээр хадгалагдаж ирсэн их сурвалжууд олон байсан баха. Тэгээ бид бол тэрнийг олж уншиж чадахгүй байна. Одоо ч гэсэн одоо хүмүүсийн гэр орондоо өвлөгдөд үлдсэн юм уламжлалууд бий л дээ. Азийн бусад орнуудын төстэй зургуудаас монгол зураг нь ерөнхий шинж төрх, дүр төрслөл, өнгө зохиомж, сдэв агуулга зэрэгэрийн ихээхэн ялгуулна. Монгол зураг нь зохиомжийн хувьд задгай, дэлгэсэн юм шиг атлаа. Орон зайн хувьд маш хийсвэр. Цаг хугацааны хувьд өнгөрсөн одоо ирээдүйн 3 цагийг нэгтгэн нэг хавтгай дээр олон үйл явдлыг нэгэн зэрэг хүүрнэн багтааж, бэлэгдэлт дүрсүүдээр чимж өгдгөрө бусдаас ихээхэн ялгарна. Нэг ёсондон цаг хугацаа, орон зай, үйл явдлыг нэг хавтгай дээр буулгаж болдог нь монгол зургийн гайхамшиг. Монгол хүн сэтгэхдээ орон зай яагаад 3 хэмжээстэй байхад цаг хугацаа яагаад 1 хэмжээстэй байна вэ гэдэг ийм асуудал бас харагдаад байгаа юм. Энийг сайн ингээд судлаад үзэх юм бол өөрөөр хэлбэл одоо монголчууд, монгол эрдэмтэд, монгол судлаачд, монгол зураачдын их жишээ болгож ирдэг шаргын зургийг аваад үзэл тээ. Бүх үйл явдлууд нэгэн акцент болж байгаа байдлаар зургатсан байгаа аахгүй. Цаг хугацаа бол нэг л хэмжээстэй байгаа даа. А гэтэл орон зай босоо байдлаар хийгдсэн. Тэгээд шиг 3 хэмжээст байгаад байгаа аахгүй. Зохиомж гэдэг чинь ерөөсө талбай гарсан үеэс л зохиомж гэж ихэлсэн. Тэрнээс үед бол нөгөө зүгээр сэтгэлгээгээр салангад дүрсүүд юунууд зураад тэгээ тэрнийгээ үйл нөгөө хадны том хад ч юм агуу ч юм ямар нэгэн байгалийн том толгой дээр ингээд үе үеийнхэн талбай олоод зураад байдаг учраас ингээд нэг бүтэн хан шиг юм том зураг болчтой. Тэгээ энэ нь Монголын сүүлийн нэг шаргаан зураг дээр ингээд бүтэн Монголын амьдралыг зурчлаар яг тэр сүг зураг шиг зурчиж гэж нэг хэсэг үзчихсэн байхгүй юу. Захаас наваа зүгээр ингээд юм ярьж байгаа юм шиг тэр тэнчээ тэгэж унтаа тэр тэгэж байгаа тэр тэгэж нарилаад тэр хурмаа хийгээд гэдэг. Үнэ хэрэг дээр сүүлийн талбай өснөөс хойш бол тэр зохиомжвол яг одоо ерөөсөл тэр энэ баруун зүүн сүрэн нүүдэлчин гэхгүй талбайн зохицуулыг олох, чимгэлж зохицуулж сурах энийг л гаргасан.
Сэдэв агуулгын хувьд ардын аман зохиол, язгуур урлагийн дүрүүдээс гадна шашин, бурхан, эгэл ах уу гэд асар олон зүйлийг өгүүлж болно. Монгол зүрхний хэм маяг нь тухайн хүн, уран бүтээлчийн сэтгэлгээ төсөөллөс хамааран хязгааргүй шинжтэй. Ах бидний үед монгол зургад орсон үед бол ганц гайхуулгад юм юу исэн баггүй. Монгол зургийг ч хоёр хүсэр зурдаг. Тэгэл тэр хоёр хүсэр чинь нэг л нарийн зурх юм гээд. Тэгэл тэр нарийн нэг зурх гэл тама сайчна л та. Үний ирэг дээр хоёр хүсэнд бол будаг тогтдохгүй байхгүй те. Зүгээр тэр нь зур монголчууд ерөөс энэс ахуулаа нэг сэтгэлгээний тим баггүй. Эмийн дандаа нэг хийсвэр төсөөллөр ярддаг. Хүний дотоод сэтгэлгээний гол агуулгыг барьж дүрсээр илэрхийлдэг тэр мөн чанар дээр тулгуурлах юм бол одоо орчин үеийн абстракт урлагууд байна тийм орчин үеийн урлагууд одоо сүүлд 50-60 оноос хойш данд видео арт, инсталяц, контемпорари перформанс гэдэг ингээд олон маш орлон төрлүүд, фото арт гэдэг олон төрлүүд гарч ирсэн л та. Энэ төрлүүд дээр хийж байгаа тэр одоо өрнөдийнхний сэтгэлгээ гэх юм уу? Тэр сэтгэлгээний үндэслэл дээр тулгуурлах юм бол угаасаа өөрөө цаанаасаа тэнгэрлэг тэр хийсвэр сэтгэлгээний урлаг учраас хөгжлийн ирээдүй бол маш өндөр харагдаж байгаа. Тэр байтугай Европт одоо Шагал гэдэг зураач хүртэл одоо бас Азийн үндэс суурьтай гэж яддаг байхгүй. Тэр яаж юм гэхээр нөгөө манайхын чинь одоо тэр хоёр үсээр зурна гэдэг чинь их уран нарийн журнал гэснийг одоо зөвлөлж шүү дээ. Тэрнтэй адилхан бас одоо юу гэдэг цаадах чинь хөлн газар хөрөхгүй явж ийн лээ ч гэдэг юм. Үний ирэг дээр хөлн газар цаадах чирсэг гялза зүгээр нисээд алгуулсан ч гэдэг юм уу. Ийм зүүрлэл, ийм сэтгэлгээний ийм зүүрлэл гэдэг шиг төсөөлөлд тэр хүний тэр сэтгэлийн хөөрлийг үзүүлэх гэсэн юм өдрөл энэ өндсний урлагт их байдаг. Чуу урлагийн бүх янрууд бол одоо зүүд, совин яадаг юм тэр хараал ерөөл бүх тэр хийсвэр сэтгэлийн хүний дотоод сэтгэлгээний юмнуудыг илэрхийлдэг тэр сэтгэлгээ өрнөдийн урлаг орчин үед хөгжиж хахад аль эрт тэр сэтгэлгээ нь энэ Азийн буюу нүдлчдийн соёлд байжээ. Ийм учраас бид нэр одоо энэ монгол зургийг бол дэлхийн нийтэд сурталчлах энэ гол хийсвэр агуулгыг нь ойлгуулах ингэж чанартай бүтээлүүд мэрэгжлийн чанартай бүтээлүүд хийж ажиллаж чаддах юм хийгээд байх юм бол угаасаа монгол зураг гэдэг юм бол маш гол ирээдүйтэй. Өнгөний хувьд Монгол нутгийн байгаль дэх өнгө голлох бөгөөд голдуу, дулаан, тослог, хурц өнгөнүүд ноёрх нь Монгол зурагт зуны байгалийн зурагтан голчлон бор шаргал өнгөний дэвсгэр хэрэглэжээ. Ойрын жишээ гэхэд шарвын Монголын нэг өдөр үрс гаргаж байгаа зурагт зуны ихэнх сарын байдлыг дүрсэлсэн мөртөө түүнийг ногоон биш бор шаргал дэвсгэр дээр улаан, бор, цагаан зэрэг байгалийн бодит өнгөөр зурсан. Ой хөх өнгөөр бутсан байт. Ой ногоон байхаас хөх баймаргүй. Ажиглаад байхад ногоон өнгийг монгол зурагт төдийлөн хэрэглэж байгаагүй юм шиг хэрнээ. Бурхны зурагт байгалийн төрхийг гаргахад өргөн оруулсан байдаг. Бол нүүлчтийн өнгө гэдэг бол маш тэнгэрлэг, цэлмэг, тунгалаг, их өнгөлөг юм байдаг юм байна. За тэгээд нүүлчт бол маш их байгалаа харагддаг гэдэг агуулгаар бол маш их бэлэгдлийн юм. Одоо хөх тэнгэрээ бол мөнхөд шүтэж явдаг. Тэнгэр шүтлэгтэйгээ холбож хөх хөнгийг маш их дээдлж үздэг. За улааны бэлэгдэл болохоор улаан эрч хүч тий гал галын хөнгийг бэлэгдээд эрч хүчийг бэлэгдэв. Цагаан нь бол ариун цагаан цэвэр байх тий орчлон цагаанаар харах гэдэг юм ингээд маш тол олон талаас нь өнгийн бэлэгдлийг бас тайлбарлаж болдог. Дүрс хэлбэрийн хувьд бодит дүрслээс сайлсхийж хийсвэрлсэн дүрүүд байх бөгөөд тухайн дүрийн дотоод мөн чанарыг илэрхийлэх бэлэгдэлт дүрсүүдийг ашиглана. Бодит байдалд тун төхөө боловч уран сайхны шилдэг хийсвэрлэлийг бий болгож бодит чанарыг хിവэрн буюу улам тодруулж үзүүлэхийг хичээдэг. Жишээ нь үүл зурхад нүүсэн, суусан, аатрын, симжин гих мэтчлэн дотор нь ялгагдахаар зурна. Тэгээд Монгол зураг химээх салбарын үндэслэгч ардын зураачд сүлтэм нэгэнтэй Монгол зургийн онцлогийн талаар Төв Азийн Монгол төрөх хилтэй ард түмнүүдийн дотроос халах монголчуудын уртын дуу ялгарч сонголт төвшөнд хүрч үлдсэн луга адилтхан зөвөрлөж болох юм хэмээсэн байдаг.
хүн өнгөцгөө ингээд харахад бол сэтгв гэхэр нэг одоо хүний ингийн хүний нүдээр харахад бол нэг Монголын нэг өдр шиг те нэг хөдөө морь онсон дээдтэй хүн гэхэр Монгол зураг юм шиг хүмүүс ойлголт ерөнхий тийм ойлголт байд. Яг үнэ хэрэг дээрээ бол нэг Монгол хүний сэтгэлгээ түрүүн багш нар хэлжсэн шүү дээ. Сэтгэлгээний урлаг гэж тэрэн шигэ Монгол зургийн сэтгэв гэдэг бол бид нарыг чинь өөрсдийн амьдрал шавхагдчихгүйтэй адилхан сэтгэв бол ерөөсөө асар их нөөцтэй уурхаахгүй. Орчин үед Монгол зураг нь эрдэмтэн судлаач, кураторуудын сонирхлыг ихээхэн татгалж, гадаад дотоодын уран зургийн төрлүүд болоод техник технологийн дэвшлийг ашиглан олон хэлбэр дүрслэл зохиомжтойгоор хөгжиж байна. Түүнийг ашиглан урлагийн олон төрлүүдээр уран бүтээлт хувирах явдал түгээмэл болсон байна. Миний хувьд бол бас энэ дижитал урлагийг сонирхоод фото зураг, дижитал компьютерээр зураал явж байна. Энийг юу гэхээр би уран бүтээлч хүн өөрөө Монгол зургийн мэрэгжлийн эзэмшсэн учраас Монгол зургийнхаа хөгжлийг өөр өнцгөөс олон талаас харахаар тэр Монгол зургийн утга мөн чанар маань ямар мөн чанартай байх юм. Компьютерээр зурхаар Монгол зураг болох уугүй юу гэдэг асуудал тийм. Монгол зургийн мөн чанар гарч ийн үгүй юу? Энийг үнэлэх үнэлэмж нь нөгөө мэрэгжлийн талаас яаж харагдах вэ гэдэг ийм үнэлэмжүүд гараад байгаа хэрэг. Тийм учраас би компьютер дээр сурч үзэж, заримдаа баримл хийж, сэлбэрч хийж байна. Тэгээд компьютерийг ашиглах, зөвхөн компьютер дээр юм ашиглах юм бол кино, хүүхэлдэйн кино, янз бүрийн төрлүүд орж болж байгаа. Бүрчааны од ингээд Чингис хааны тухай яг Монгол зураг хийх боломжтой. Аกтал яг Монгол зургийг хөдөлгөөд ээн гэж тэгж шууд ойлгож болохгүй. Тэндээс Монгол зургийн ганцхан асуудал бас байхгүй. Киноны фон нь болохоор зөвөр уран зураг харьцсан. Гүр яг бодтой уул мал ингээд сүдэртэй. Монгол зурагч ганцхан автгаа дээр гэж яриад байдаг. Одоо тэрэн дээр бас тоо энийг л ярих хэрэгтэй байхгүй юу? Нэг талаас нь хараад зурчих болдог. Тэрийг бүтэн эргүүлж эргүүлэхийн тулд ингээд зурсан хамар энэ талаасаа яг уу 3:1-ээр ийшээ инкэр ямар болох вэ? Энэ дээр Монгол зургийн жинхэнэ боломж нь мультфильмийн нөгөө нэг болохгүй юм байж гэж хийж болохгүй юм гэж байхгүй гэдэг онолтоо зогцож байгаа юм тэр байхгүй. Монгол зургийн би тэр кино гэж явах та ойлгосон. Ямар азар би Монгол зургийн сурагч болсон. Ерөө Монгол зургийнх биш би уран зургийнх байсан бол тэр хийж чадахгүйсэн. Тэр персонажуудыг хийнэ гэдэг чинь ирсүнхийг яаж өөрчилж, аль талаас нь харуул яаж харагдах вэ? Одоо нэг малгай байлаа гэхэд нэг бүтээн ирэх гээд аль талаас нь яаж харагдах вэ? Тэрийг Монгол зургаар тэр чинь зүгээр нэг эргүүлээ тавьчихгүй эргэж хөдөлж харагдана. Аль үедээ яаж харагдах вэ? Монгол зургийн тэр хавтгааг хүүхэлдэйн киноны тэр онцлогтой нийлүүлэхээр ер нь бол хүүхэлдэйн киноны онцлог Монгол зураг тэр хоёр маш сайн зөгцсөн байхгүй. Тэгээд тэр Монгол зургийн хөдөлгөөний форм хүн хийжээ шүү гэж хөдлөхгүй. Номсомд таал ингээ шүү. Хүн номсом цацгатай хийжээ шүү гэдэггүй л байхгүй. А ихэд Монгол зургийн тэр нэг характер гаргах онцлог. Таван хөвөн миний нэгэн хүлээс төрсэн босов. Ганц ганцаар салбал нижгээд сум мэд. Та нар эйвэ нэг тэгвээс энэ багалсан сум мэд хүнд хэлбэр үл дийлдэн. Монгол зургийг хийхдээ яг орчин үеийн өнг аястай, цохомчтой, сэдв санаатай уламжлалт сэдвээс арай жоохон хатааж орчин үеийн сэдв санаагаар бүтээлүүдээ хийж байна. За ард байгаа бүтээл маань бол 2 гоо гэж нэртэй бүтээл байгаа. Ерөнхийдөө бас нарийн зураасуудыг нэлээд оруулж өгсөн байгаа. Хэ эффектүүд маань бас орсон байна. Одоо энэ бас үлдэж байгаа бүтээл маань байгаа. Энэ бүтээл маань бас энэ эмэгтэй маань одоо яг орчин үеийн эмэгтэй бүгд яг эмэгтэй хүнд мэдрэгддэг гоо сайхны хувьд өөрт мэдрэгддэг тэр мэдрэмжийг харуулсан мэдрэмжтэй бүтээл байгаа. Одоо яг ажиллаж байна. Бас яг цул таглал тэгээд Монгол зур бас нэг дорн тахны Монгол зургийн хэм маягийг оруулахын тулд Монгол зургтэй дэг цэцгийг Монгол зургийн цэцгийг оруулж өгсөн. Дээр нь одоо баг зэргийн уусгалтуудыг хийж зөөлөн одоо уусгалтуудыг хийж
контролж дуусах юм бүтээл байгаа. Саяхан гэхдээ одоо 14 он Фукуокагийн урлагийн музейд Монгол зургийг зөвхөн Монгол зургийн үзэсгэлэнгийн чинь гаргая гэдэг Фукуокагийн урлагийн музейн кураторууд ирж бид нэр дээр 4 сарын судалгаа хийгээд тэгээд уран бүтээлчтэй сонгож тэнд бас бүтээл зөвхөн Монгол зургийн бид бас үзэсгэлэн гаргаж гээ. За тэгээ бусад орнууд дээр бол хувь хүн альбом байгууллагууд бол маш олон талаас нь Монгол зург гэж их сонин төрсөлттэй байна. Одоохондоо бол дэлхийн нийтэд бол Монгол зургийг нөгөө өвөрмөц сонин дүрслэл талаас нь хүлээж аваад энэ яагаад ийм сонин бүтээл төрөж гинөө монголчууд ямар сонин зураад байна уу гэдэг агуулгаар хүлээж авч байна. Тэгээ манад одоо гадаад нас ус ойтууд ирдэг. Тэгээ эхлээд уран зураг сургаж ирэхгүй шүү мэдээ чинь. Дандаа үндэсний урлаг монгол зураг. Тэд нар чинь тэгэхээр яг ингээд нөгөө манайхан шиг ингээд монгол баатар матар зур сургаж ирэхгүй шүү мэдээ чинь. Ухааны сурч гаддаг. Энэ юу яаж илэрхийлэх юм бол. Тэгээ Францаас, Англиас, Бразилиас, Швейцараас гэл ингээл юм зах та дандаа тийм аргачлал дээр сурах юм байна. Олон төр цаад учруудын сурах. Ягагт бол Европ, Америкт одоо энэ хөгжилт ертөнцгэд байгаа улсууд чинь одоо бид нар мэдчихэж та дандаа нөгөө хууч өгөөсгэж хийсэн нөгөө далд ертөнцүүд сонирхдаг, нөгөө сүмсээ сонирхдаг тийм. Оо ийм юмнуудыг сонирхчихэд ир чинь нөгөө байгаль хүнийхээ хайцаанаар юм болох гэдэг шүү дээ. Тэгэхээр манад энэ бүгд төр байж ирсэн юм чинь энийг ухах юм бол илүүтэй их юм гарах. Бид нэр өрнөдийн одоо улсуудад явуулж их боловсралтай улсуудыг бэлтгэж ирсэн. За бид сайн юм агуулгүй яах вэ тийм ээ? Гэхдээ хүний юмар хүүдгэнэд юунд ч хүрдгүй юм аа. Жишээ нь тэгэд би юу хэлэх гээд байна гээд бид Монгол зураг, Монгол урлаг, Монгол уртын дуу, Монгол морин хуурын төрте анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ бол бидний ганц тодорхойлох зүйл юм аа л гэдэг хэлэх гээд байна. Монгол зургийн уламжлал цаашдын хөгжилд зураачид ихээхэн анхаарч гадаад дотоодын үзэсгэлэнд оролцох болсон нь нүүдэлчдийн оюун сэтгэлгээг бусдад сурталчлах даяаршлагдж байгаа өнөөгийн дэлхийд Монгол гэсэн дархлааг хадгалан үлдэхэд томоохон хөв нэмэр болж байна.